Çingiz Orşa soğuk maçı. Boy kukusken. Geç bitir İngiliz soğuk. İngiliz soğuk. Çoğu halta attın ikisi işte. Sağ sen bit sonu. Ha o kere. O bit sonu. O da bir arı tıkta var hilçin geç. Tıkta var hilçin var. O şimdi kutlukçu ya. Kıtlığım kutlukçu. O da yakın kutlukçu ya. Bu da artıklar işte. Huyo. Hacı o ayetli nukhoy. Ayetli nukhoy. Kaşan da aldı. Kaşan da bunu kıçağı çıkıyor. Katan koyu oturam şu. Doğu etta. Ama şu yaşında bu tıkı var yeri tıkı oldu şu anda. İlgi çöğüt. Ya sen bayağı tabukun dayan ötürüm indirgi. Hobi tünnük vlogin ben arıftık duğar ilgü tabukun dayan. За өнөөдрийн дугаарт маань Монгол Жарангуур Resvi баг хамт олон оролцож байна. За өнөөдрийн дугаараараа хэдүүлээ. Монгол Жарангуур Resvi үүсгэн байгуулагч Чихэн Баяр Агсны Rocket Boss-ыг танилцуулна. Маш онцлогтой дугаар байх болно. За маш олон хүмүүс Rocket Boss-ыг үзье гэсэн үндсэн дээр хоёр найзаасаа бас нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байна. Баярлалаа. За баярлалаа. Оройн мэнд. Оройн мэнд. Сонь сайхан юу хийцгэн? Ажил өндөр үү? Өндөр. Машин дэлгүүр рүү орсон жоо ажил ихтэй л энэ та. За. Манай хэд ерөөхдөө 23 оноос бас нэлээд эрчимтэй тэмцээн уралдаанд орох гэж манай оожоо мэн бас энэ жилийн тэмцээн уралдаанд орох гэж байгаа шүү дээ. Тийм. Машин дэргийн бэлтээл. Тийм энэ жил одоо бас ерөөхдөө тэмцээн уралдаанд тэгтээ орох гэдэг. Машин дэргийн бэлтээл энэ жилээс. Ер нь бүгд одоо нодлон модл ерөөхдөө жоох муу байсан манайхаас. Энэ жилээс ерөөхдөө гүйтс бүгд оролцъё гэдэг. Нийт хичнээн хүмүүс орохоор энэ танаас. Манайхс одоо 5 хүн. Аа. Бүгд нэг өнг мөнгөөр ижилсэн орж ирэх үү? Тэг. Юу гэдэг нэг нөгөө нэг баг нэг юу гэж боллоо. Аа. Очрогийн үед сая сүүлийн хэдэн тэмцээнд бас нэг орсонгөө тий. Оо би чинь эхний VIP дээр оролт тэгэл тэрнээс ош. Машина. Юу хийдэв? Янд лээ гэж бодоод орчихлоо. Аа. Тэг 23 онд одоо нэг энэ зүйл хэлж гээ. Уран нас л үзэндээ. Аа. За энэ орж байгаа машины хувьд гэх юм бол ерөөхдөө 2019 онд яг одоо бид нар яг нэг баг болж нийт хичнээн хүн юм баруу гар өмлөвсөн баха тий. 12 гар. 12 гар өмлөвсөн баха. Тэгсэн шүү дээ. 3 6 9 11 2 юм шүү. Тийм баха. Тэгээ би тракныхаа Тракент 2-3 тэгээд старкс 8-9 хүмүүс. Тийм байна. Тэгээд жолооч нартай гоо нийлээд. Жолооч нь энэ сууж юм л та. Старкс энэ жолооч. Бид эдгэр чинь амнаас сэнэс бүрэн даадгаж яваад. 1970 оноос хойш ерөөхдөө Орос руу тээвэрхтэй явсан юм дээ тий. Тэгсэн. Юу? Солонгос айхын. Бид нар нөгөө 19 онд Росэнд ирүүлсээрс Красноярск хотод болсон. Ведринг гэдэг одоо бидний сайн мэдих Орос улсын улсын нэг та циркуд гэсэн тий циркуд дээр 5 дахь этап дээр нь бас яг нэг баг болоод оролцож ирсэн. А тэгэхэд Монголоос ерөнхийдөө анх удаа 2 машин Орос улбан улс яг тэр том тэмцээнийг зорж ирсэн шүү дээ тий. За нэг нь бол Rocket Boss. За нөгөөх нь болохоор маа зөрөх сайхны Silva S15 явжсэн тий. Одоо тэр S15 маань ерөнхийдөө Fortuna Club-ийн Батөргөл ерөнхийдөө ундаг байгаа. За Rocket Boss-ийн талаар хэлүүлээ сайхан танилцуулъя л да. Ямар хугацаанд ерөнхийдөө Rocket Boss бий болсон? Орос руу явах шийдвэрийг одоо маа талигч маань өөрөө гаргаж ирсэн юм уу? Сүүлийн багаараа ярилцаж гаргаж ирсэн үү? Маш богинохон хугацаанд яг сүүлийн үед бол нэг яг тухайн үед бол айгүй богинохон хугацаанд тэр машиныг гаргаж ирчихсэн шүү дээ, тэ. Яри чамаас дуудаа шүү. Өөгүй би чамаг чи ямарх чи чамсгаа айгүй гүйц тавхарна гэж нэг сайн ярих чинь гэж доо гэж. Ой тэгээд Орос руу юу гээл манад талигч өөрөө хүр айгу шийдэнг юм шүү дээ. Гинтхэн юм тэгээд гинтхэн юм шийддэг юм. Тэгээд гинтхэн за ер нь Орос руу ингээл тэмцээн ингээл яваа гээл. Тэгээд машина бийлдэ сүүлийн нэг сар бол ирчтэй билдсэн. Тэ Орос руу явах юм сүүлийн нэг сар. Ирчтэй л цаа бахан гэрэж шүү дээ. Олон хүний сэтгэл шингэж олон хүний хөдөлмөр шингэсэн.
Инженер нь гамбилгийн инженер ажилласан тийм үү? Гамбилг ажилласан. Манай очроо инженер ажилласан. Ко очроо хообах уугнаа. Яа, Монголын бас сор болсон хүмүүс тэр машинд гар өрчээ. Бүгд ерөөхд аюус оо тийм ваки. Ваки бас оролцсон тийм. Тэгсэн тэгээд хажуугаар нь бас зоргоогийн машин уу бас. Тийм, тийм зоргоогийн машин бас. Бас тийм л тэр. Зоргоогийн машин өрч бас юм байна. Тэгээд ерөөд хоёр машинд. Тэгээд олон хүн бас. Өөс би бас явах байсан. Тэгээд миний машин ч нөгөө бичиг өрөмт үз. Аха. Тэгээд л тэр ч асуудал үүсэх байх гэх тэгээд болцсон. Аха. Боссийн хувьд болохоор S14 Cruiser тийм. Угаса Rocket Boss-уд S14 дээр л хийд юм уу? Эсвэл S15 дээр тэр хийдэж болт юм уу? 14 дээр бас байгаа. Яг энэ нүүр мөртөгөө. Аа хин ганхуу чинь ногоон тийм байна шүү дээ тийм үү? Ер нь бол ямар ч ялгаагүй алинд нь ч таард юм уу тийм? Бас тааруулах гэж нилийн болох уу? Үгүй тэгэл цаанаас нь 15-ыг 14 гээл гаргадаг байлгүй. А тийм л их тийм. Чи тэгээ уурлаад байгаа юм уу? Чи хураа ирээд байгаа гэж. За тэгэд бас нэг спонсор хобби төнийг блогийн маань бас спонсороор EcoMinds гэмс ажилтдаг байгаа. Тэгэд Америкийн нэгдсэн улсын төхөөрөмж. За хорт утааг бол машинаас ялгарч байгаа хорт утааг бол 90% бууруулдаг. За машины бензин зарцуулалтыг бол ерөөхдөө 30% ерөөхдөө бууруулдаг имижтэй төхөөрөмж байгаа. Тэгэхээр нөгөө бид нар нөгөө гараж мараштай бас нөгөө машин асаачаад суух гэхээр амар нагаар магаар өнөртэй дэдэж штэ. Нэг төр тэр асуудлууд байхгүй болчихно. Хоёрдугаарт одоо энэ Улаанбаатар утаа бид нар харж байгаа штэ. Энэ амар утааг Яндангаас гарч байгаа утаа, за дээрэс нь техникээс гарч байгаа утаа гэдэг ингээ нийлэн яхаараа. Ер нь бол хүн болгоо эко тавьчих юм бол утааны одоо бас тодорхой хэмжээний хувийг бол бас нэлен бууруулах имижтэй төхөрөмж байгаа. Тэгээ эко майн системсэх юм бас маш гоё юм зүйлүүдийг одоо баг 4 жил өрхтө болж гинөө Монголд оруулж ирээд. Ер нь бол одоо баг мэдгэхгүй хүмүүс байхгүй болсон байгаа. Гоё юм нөө. За EcoMinds системтэй баярлаа. За тэгэд Rocket Boss-ыг хэдүүлээ дахиад нилэн сайн хэдүүл яг одоо юун дээрээ та бүхэндээ танилцуулж үзүүлэх болно. Ямар хоробтой, ямар мотортой гэдэг те. Энэ машины хувьд одоо нөх хөл гарна гэдэг шиг ямар ямар одоо томгийн гаруудтай гэдэг ч юм уу. Маш олон ярих зүйл ихтэй мөлжүүр ихтэй машин гэж би бас одоо ойлгохтой. Тэгээ дээрэс нь хобби төвний блогийн маань бас нэг дугаарт зайшгүй орох машинуудын нэг яахыг харахгүй мөн. Энэ машиныг бол баг хамгийн анхны дугаар дээр ч юм уу орох ёстой байсан машины нэг гэж би бас дотор боддог. Аа хамгийн нэгдүгээр дугаар дээр манай Эрдэнэгийн галзуу улаан чейсер орсон шүү дээ. Та нар үзсэн мөх тийм. Эрдэнэгийн бас л мүлжүүртэй машин билээ юм. Тэг манай Эрдэнэ чи өөрөө бас их гарын дүүтэй тийм техник сэтгэл хөдлөлтэй хүмүүс чинь тэгээд машиндээ өөрсдөө л юм аа гэдэг. Тэг нөө үнэлгээ гэж баг. Одоо жишээ нь Toy Rocket Boss-ыг үнэлж чадах уу? Одоо байхгүй. Тийш одоо. Уу яг тэгэл тийм энэ үнийн гаруулаас байх л хэрэгтэй. Ер нь бол нэг 100 гаруй сая төгрөг бол гарцсан явж байгаа машинууд л байна л та тий. Тэг л байх уу. Тэгэхээр яг нөгөө нэг энэ инженерүүд чи өөрсдөө нөгөө нэг юмудаа ингээ хийцсэн хүмүүс учраас хүнээр юмаа хийлгсэн машиныг хүмүүс чинь тооцоолоо амар сайн мэддэг юм л та. За тэдэнд өргөөр тэнд тийм хийлгсэн гэдэг. Яг нөгөө өөрсдөө хөвчлэн юмаа хийлгсэн болохоор тэг маань их мэт ерөөхдөө өөрөө ерөөхдөө бас машин даавал ерэн шаргуу хүн шүү дээ тий. Аль болох гоё юмыг хурдан гарах гэж хичээдэг. Тэгээд бидний одоо яг энэ тэмцээн уралдаан зохиолж байгаа Монгол 63 Raceway гэдэг энэ сайхан бүтээн байгуулалтыг бас маш олон дрифтийн одоо спортын энэ сайхан зүйлийг бас үлдээгээд явсан байгаа. Тэгээд үнийг үргэлжлэх бас манай Ожио маань бас хариуцсан ажиллаж байгаа. Тэгээд найстайгаа ажлын өндөр эмчил төсөө. 63-ын хэрэгжлийн төлөвлөгөө нэр юу вэ? Зам талбай дээр за ерөнхийдөө сая сандалнууд ингээ хийгдсэн байсан шүү дээ. Тийм. Ерөнхийдөө сандалнууд нэмж ерөнхийдөө хийгдтгөө. Хийгдэн. Одоо энэ 13 онд ерөнхийдөө сандаллаа нэмэнтэйгээд ерөнхийдөө айлулах одоо цамаас өөрөс санаатай. Аа арай жоохон бас нэг явдлуудыг өөрчлөх гээд байна тий. Тийм тэгээ нэг арай жоохон бас нэг дахиад сунгаад том болгоод. Аа. Ерөнхийдөөс тийм. Тэр нөгөө мотоны нөгөө нэг зам гадаа хийгдсэн шүү дээ. Нүгсэрж ярьдаг. Тэгээ мотоциклтер одоо бид нар бас тодорхой нөгөө нэг бас ойлголт аягүй багтаа болтер бас. Аа. Зөв яг тэн дээр өсөлтөө яцдаггүй. Аа. Гэхдээ эргчлээс одоо энэ жилээс эргэхд бас нөгөө нэг мотоциклийн сонирхолтой хүмүүс те. Аа. Өөрөөр хэлбэл ажиллаад ингээд бас энэ дээр яаж хийвлэх вэ? Тэс тэр талаар юу хандж байгаа? Хамтсан ажиллана шүү гэхтээ. Тийм. Энд дашин. Гэхдээ бол тийм яг бид нар ч юм уу болтер өөрсдөө яг мотоциклийн дээр ч аягүй тийм
мэдэхгүй одоо тэгээд энэ дөрөв зам гэхдээ ерөөд ямар байх хэвчтэй юм. Аа. Чи бас ойлголт байхгүй л өөрөөс. Тэн дээр бол бас. Тэр чинь гэхдээ би өөрөө нэг коуч дорол хийчихсэн шүү дээ. Ер нь бол л тэ мэдэхгүй чинь. Нэг л удаа тэмцэн зохион байгуулагдсан. Ер нь тэр зам дээр. Тэ эсвэл нэг хоёрлчлоо. Нэг илүү хоёрлоо. Би нэг дээр нь хийчихсэн. Аа. Маа нөгөө нэг яг энэ хобби дүн нэг өмнөх 9-р дугаар дээр нэг олон ус хэмжээний мастер бүрэнгээд дүү оролцсон байхгүй. Тэр бас тэр зам дээр нэг удаа тэмцээнд орсон юм билээ. Аа мундаг дүү хэлээ гэхдээ мотоциклуудын 2 3 төрлийн төрөл байгаа даа шүү дээ тий. Эндура төрөл. Тэгэл ралли төрөл. Суперкросс тий. Тэр төрлүүдийн мотоциклуудны ингээд тус тустай ингээд тавьчихсан. Тэр мотоциклуудтай бас танилцсан. Бас гоё. Яг миний хувьд бол тэр мотоциклийн талаар яг кросс талаар нэг мэдлэг баг учраас зүгээр л яа ингээд сонсоод л тэгэл моциклийг хараад юм бол гоё нүд нэгдчихлээ. Аймаг гоё юм бэл. Би тэр чинь моцикл унж аялдаг л болохоос шүү дээ. Хоёр нэр аймаг кросс унж явдаг шүү дээ тий. Тий. Төө ди ди гэдэг. Аялнаа. Тэр чинь тэгэл нөгөө нэг аялна шүү дээ. Манай нэг бас нэг ганц тэгэд найзууд. Тэд нар нэг л бид нар 4 5 удаа нийл. Хэл ойрхон юу нөө. За тэгэхээр одоо манай Rocket Boss маань хич дрифтийн талбай дээр гарч ирэн дрифт хийх үү? Аа, ер нь бол хин одоо манай талигч нөгөө нэг хөө бэлгэн том нь том нь. Тэр ч одоо 13 таа. Тэгээд төдөөдөхгүй нэг 3 4 жил дараа бас дрифтэд бас ерөөдөө автаа сонирхолтой байгаа бол энэ мишнаар гараад цааш дрифт хийж бас тэн цавралтанд орох. Тэрнээс наа нь бол ерөөдөө ингээл хадгалаа хадгалал үйлчлэгийг нэг үйлчлэгээр цаг тухайд нэг юмнуудын үүдийг нэг хэл. Ер нь сонирхлын хар тий. Тий, ер нь сонирхлын хар нь яг энэ дэр сонирхолтой болвол тэгээд энэ арга машинар мэтэж тийм зорилтоор тэгэл тэрний бэлтгэл байж тань. Аа. Тэгэхээр 4-5 жилийн дараа бэлгүү одоо орж ирж штэ. Орж ирлээ гэж бодъё л да тий. Тэгэхэд тэр үеийн тоног за одоо яг энэ 19 онд хийжсэн тоног энэ горд ялгаа нэх гарах уу эсвэл нэмж юмнууд ерөөхдөө хийхдэггүй юм шин тэ. А компьютер талын юм уу их бах та тий. Одоо ингэ байх нь туур бол жоохон гөгшин талдаа л болох их бах тэ. Гэж 4 5 жилийн дараа гэдэг чинь юм чи ингээд амар их шинжлэгдэв учраас тэр үед бол мэдээж сетапууд хийхдэг л бахал та тий. Тэг мэдээж тэгээд нөгөө манаа нөгөө нэг хөгч юм дэс өөрө гараад одоо яг энэ дэр ингээд ирэвтлээд машин дэрэгтэй ерөөдөө тасаа тийм болоход юм чи хийх юмнуудын цааш нь бол мэдээж хийгээд хөрслөнүүдэн хөрслөд. Одоо ерөөхдөө хэдүүлээ нэг 19 онд ингээд явж байгаа энэ машин жирээсээ нөө будаг нагалсан гэдэг шиг л хэвээр нэрэ дөнгөж ухсараад энд ерөөсөө тестэлж үзээгүй л баг караар явжсэн баг тий. Тестэлж үзээгүй шүү дээ. Шууд обхоос крашаас очлоо тэгээд хойно 7 болт ирэл нөгөө нэг дарих тракт тийм дарих тракт руу шууд очлоо гэсэн шүү дээ. Тэгэхээр бас л амар зөргтэй байгаа шүү тий. Зөргөө нэг зөргөө машина гаргаж үзлээ. Харин тийм юм уу? Корона хасууллаа тэгээд бас тий. Тэгэхээр нэгч гаргаж бас зөргтэй байгаа шүү тий. Яг тухайн машиныхаа одоо юм нь бол сайн мэдэхгүй байгаа шүү тий. Тэгсэн мөртлөө л тэр хоол замд аваа явж идэг. Яг энэ ч нөгөө нэг мотор нь бол 86 дээр явжсэн л та. Тий. Хооч одоо яг чиний күзүүдтэй тий. Тэрэн дээр бол яг явж байгаа. Тэгээд шууд ихэнх чи хазаагаас энэ 14 чи аван гута. Оо бох тавьчих гээд бодвол энэ тэр болгоё гэж хийгээ. Тэгээд оо бох баг дээрэд за ер нь хөл гар юм байх хөл байх хэвээр имэр хийя гэд. Тэгээд юм уу мацха тэгээд эхэлжсэн байхгүй. Тэр тохиргоо мохроо бүгд бас окей батсан юм шиг. Тэр техникийн үзлэг нь бол амар нарийн юм байл тий. Нарийн шаардлагатай гэсэн тий. Дээсээ. Тэр аа тэгээ бас эндээс ч нөгөө нэг шууд очсон болохоор бас айжлээс тий. За яах вэ их бол бас нэг юм бүтчих болов уу ярих болов гэл. Тэгсэн ч яарэ нэг стикер дээрээс л буцсан да. M oil гэсэн нөгөө спонсорын логог яг урд гүпрний дэн дээр ингэж наахсан юм. Доод гүпрэн дээр наацсан чи. А тэрнээс бол нөгөө нэг бусад зүйл төр бол бүгдэн дээр нокэй болцсон тий. Ганцхан нөгөө нэг спонсорын логог буруу газар наас мэ тэрийг зүг газар наачаад иргээд нэг тийм л асуудал гарсан баг тий. Тэрнээс бол нөхөөрөөс. Тий, нэрийн блэд тий. А тэгээд
Бид нар чи нөгөө нэг тэр бэлтгэлийн үед чинь маа зоргоог юм шие. Ард эсэг галаар хэлүүлч хаяад. Тэгэл араараас цуурсан да. Араараас цуурсан дээ. Ер нь гэхдээ тэр том зам дээр те. Хитэр яваад байгаа юм. Тэр том тойрог руу. Зоргоо чи 3-аар. 3-аар. Тэр ард эсэг хитэр явж байгаа. 4. 4-өөр юу те. Тэгэл Porsche нь доошоо цүнцгсэн юм шиг те кастер лгаа. Гүй гүй. Porsche хажуу тийш цүнцгсэн юм уу? А тэгэд бөөрлөд улаасцсан нөгөө турбо руугаа маст цацсан. Улаасцсан янд руугаа маст цацгаад. Тэгээ асахгүй. Манифолд руугаа гэсэн юм уу? За, ер нь тэгчихэл. Янд нь чи ингээд доош ингээд явж байгаас. Тэгээ тэр нөгөө нэг no drift no pan хэлээ нэг нэг RDS Instagram ич тэр чинь өстэй нөгөө ингээд хитгэн минутын дотор оруулсан чинь зүгээр ингээд Монголчууд RDS-ийг галаар эхлүүлээгээл сүртэн бэлээ тэр шуумун тэгэл хэдэн мянган дагагчтай тэгэл амар хурдан тарчсан юм бэл. Тэгээд тухайн үед чи нөгөө тэндээс нэг мотор авах гээд амжихгүйсэн тий. Яг л тэр чи нөгөө нэг тэмцээний урд өдрөнд тэгсэн мэс тий. Тийм тэг. Яг л зүгээр аваад хийвэл хий гэсэн л дээ. Тэгээд за за тэгээд зөргөөч өөр яах юм гээд тэгээд ер нь яруу тавьчихсан байж байгаа байлгүй л гэж болчихс тээ. Тэрээс шүл хийлдээд шүн дайруул дайрил гэсэн тэгээд нэг тийж байгаа болчихс шүү дээ. Бөөндөө яриад хүмүүс чи эндээс сандан банд үгүй яг алхсан. Тийм нэр хэлсэн шүү дээ. Тэг мотор босгох гол тээ. Паргалын чирээс чи мотор явуулж гэсэн. Гэтэ Оросд бол үнэтэй мөлий тээ мотор бол. Оросын тийм үнэтэй мөлий. Тийм ер нь үнэтэй л гэдэг шүү дээ. Ер нь мотор Оросдор тийм ер нь тангийн юм уу мөн үтэй. Тэгэж жоохон. Тэгээ бэлтгэл дээр чинь бас энэ 14 чинь бас нэг жоохон юм уу айдлаад бас нэг явж юм уу аа тийм шүү дээ. Яг нэг ихний нөгөө байк хийж ордог дээр цаашаа шороо руу хайлж ороод гар маараа үл тээ. Наа тийм хүү тийм нэрэслүүд бас зөндөө болж ирсэн. Тэгээд хамгийн том эрсдэл нэх юм бол яг тэмцээний үеэр эхлэхийн урд өдөр нь бас хороп нь болох ойлоод одоо энэ нэг гайхалтай арга. За би тэрний нэрийг нь дараа манай очроо танилцуулнаа. Тэгээд тэр хороо эвдэрчлээ гэсэн чинь нөгөө Орсын одоо энэ нэг алдарт гоочоогоос нэг их юм авч ирсэн билээ. Тэг гоочоо яг хэд өөрөө юма зарсан хүн гоочоогоос яг хүн дэлгүүрээсэн. Дэлгүүр форвард автоогоос авчихсан. Юма зарсан хүн чи наа чи тийм амархан эвдэр хороо биш ээ гэсэн. Тэгэл үнэхээр л эвдрэггүй л байсан билээ. Буруу тосол хийсэн байсан юм билээ те. Тэр араа марандаа л орохгүй байгаад гэсэн баг тий. Тэгээд гацаа тий. Тэгээд чи ваас нь бас нэг гацаад буустгүй болоод. Ү тий. Тэгээд өрүүлийн аппарат агуул залгаад зөндөө үлдсэн ш нь нэр дээр цосон ер нь жоохон жоохон энэ чинь дизлэг үнд бас тий. Би ч өглөө нь хоол хийж гараад өдөржингөө машин ухаж очиж байгаа л. Арай дөрүүлж цаа байх. Дөрүүлж хоол хийж байгаа л. Би ч тоогоо санаасаа зүгээр зам. Очроо чи нөгөө нэг яг тэр хит хонс юм бэ? Яг 7 хоног өссөн тэнд. Хит хоног өссөн. Хөө нилээ тонс. Бараг 10 тонс ч гэсэн тий. Тэгээд тэхэд манай очроо ерөөхдөө нэг галтгаа хариуцсан. Дээрээс инженер 10 дүний өссөн хоол гин. Тэгээд инженерээр ажиллана. Өглөө босоод очроо хамгийн дөрөнд босоод цайгаа бэлдэн. Өглөөний цайгаа. Өглөөний цайгаа бэл. Тэгээд бид нар бүгдөө босоод цайгаа уучаад би камер мэмрэ бариад бусд нь тэгэл багаж магаж юм надаа бариад талбаар явна тий. Тэгээ бэлтгэлтэй орол. Тэгээл бэлтгэлтэй орно. Тэгээл очроо араас нэг аяг шинга угаачаад араас ирнэ. Тэгээд эргүүтээ машин руугаа орно. Тэгээд төрүүлээд нэг цаг юм уу 2 цаг өмнө очсон хоол ийцсэн. Доороо нэг дүүтэй би ч юм уу аяг угаадаг. Аяг угаадаг төмс ярилгадаг. Чиний дүүтэй. Тийм билээ. Баянаа дүүтэй. Баянаа дүүтэй. Тийм. Би ч доороо нэг 2 дүүтэй. Анзаарахгүй гэдэг. Анзаарсан хөжлөгийн юм ярихаар анзаарсан хөжлөгийн орчуулагчээр бас нэг дүү яасан тийм ээ бас нэг дүү яасан. Өөр хүн бас тэр хайчихсан чинь анзаарав биш тэгээд анзаарав биш тэгээд анзаар гүйдэх гэж байгаа юм. Тэгээд манай хүн чинь бас яг явсан манай энэ холбооны одоо нөгөө нэг одоо холбооны клубүүдийн үзэх гэж очсон залууч ч бас яг тэмцээний үе юм ээ. Тэмцээний үе аягүй гоё шүү дээ. Тийм. Мах зах шараад л тэр нөгөө нэг юм нэ. Бас аягүй сэтгэлтэй тэгэл наан цаг гуугл. Тийм манай очирч нэг мэдсэн чинь тэнд нөгөө нэг дайго сайто майто кавабата эднэрийг зүгээр махаар дайлцсан өгсөж байл шүү дээ. Хөө гэлэж юм шүү дээ тэр чинь. Тийм шүү дээ.
Ер махч махш шаардсан биш. Тэ нөгөө яг тэнд ганхур ганхур ирээд махш яраад. Тэнд асрууд яг нөгөө нэг орой мороол тгийж махцах шаардсан юм лээ те. Тэгсэн юм манайс зүгээр. Манайс зүгээр тэнд зүгээр оо Монголд байгаа юм шиг зүгээр хорхог хийчих гээд хорог ийгүүд үлдсэн баг те. Чи тэгээд өдөр өдөрт нь нугас тавж байгаа үү гэдэг. Аа. Өдөрт нь гэдэг угаас хэцүү юм лээ. Яг тэр хавтад нөх хооллох байхгүй галтгүй болдог гэхдээ тий. Тий. Тэгээд нөгөө нэг төжих хэцүү. Бид ичэн бас нөгөө нэг үлдэх юмтай гэдэг үүднээс бас нөгөө аялын блог гэдэг нэг гурван цуврал блог хийжсэн. Аа бүрэн хэмжээний нэг контент хийжсэн. Тэр нь бол ерөөхдөө бас та бүхэн үзээг үл бас миний YouTube channel дээр бас байдаг байх шүү. Тэгээд ах бид нар замдаа явж байгаа очсон үе гэл бүхэл үеийг ерөөсө цаг мөч минут бүрийг л ерөөдө тухай бичсэн тий. Тэгээд хамгийн гол нь одоо ингээд бидэрт дурсагдах зүйл үзэх юм гэх юм бол маа одоо хүм ингээд мэдүрт байхгүй болчоор дараа нь ингээд дүрсчиж үлдсэн видео ингээд айгүй гоё түүх болж үлдэж байгаа байхгүй тий. Тэгэхээр би бас энэ гоё түүхийг хамтдаа бүтээлцэндээ бас айгүй гоё баяртай байдаг. Тэгээ энэ гоё баг хамт олондоо тухай ууд анх удаа Орс гэдэг энэ том улс руу энэ гоё том тэмцээн рүү бас ингээд нэг баг болоод бас хамтдаа бидэрч баг 10 дам үйлчсэн. Тэгэхдээ бол бас сайхан байс шүү. Замдаа аягүй утсан тий. Юу аамир ядарсан тий сүлдээ. Том машина дагаж явж байхлаар тэгээд тэр чинь шүнээр явахгүй гэдэг. Би минь ч нөгөө гой гой ингээд хотоор нь ингээд явах юм бол үзчих. Дандаа нөгөө хотын захаар тосгоноор яваад тэр чинь нөгөө нэг том тракууд нь дандаа ингээд тойрж явдаг тий. Тэнгүүд доторгоо орохгүй. Дандаа тусгнаар яваад исэн тэгээд манай бэлгүүний айгүй амар хөргөрдөг байсан. Цог онцчих жоо хөргөрөөд болдог. Тэглийн зэрэг машин дуулсан чи нэг ханаа дүр үстэй. Дараа нэр хөргөрдөг гэсэн чи өөрөө машин дуулд. Тэр чинь ерөөсөө замын ядаргаандаа л хөргөрч байгаа байхгүй. Тэрнээс бол мань бол одоо л гэрмэгтэй хөргөхгүй шүү дээ. Ядаргаандаа айгүй ингээд хөргөрөөд тэгээд нэг удаа энэ хэд маань надаас бүр ингээд чист айгүй хурхирах юм а энэтрэ гэдэг харин санаа зовоод нэг удаа бид нар ч нөгөө нэг замдаа байгаль далаа яг нэг юун дээр хонсон штэ тэнд айгүй сэрэх юм байсан бохоо. Тэгээд за за би машинд ороод унтчих яа буудлаар орж унтаагүй машин руу ороод маргааш өглөө нь нус гоч сэрж байгаа чи ханаа төрцөн нэг тиймэрхүү гоё сонин түүхтэй бид нар бас яваад ирсэн. Тэгээд за яг одоогийн үед хэм бол Монгол 63-ыг манай Ожо маань ерөөхдөө хариуцаад үйл ажиллагааг нь аваа явьж байгаа. За манай очрог хүүд бол ерөөхдөө Монгол 63 менежер болон за мөн бас тамирчнаар нь инженерээр нь бас зэрэг зэрэг ажиллаа явьж байгаа тий. Тэгэхээр 23 онд бол манай энэ хэд маань бас гоё юм асфальтн саарл өнгөтэй манай яг үндсэн 63 өнгийг баримтлаад бүх машинууд маань энэ өнгөөр гарч ирэх юм байна. Тэгэхээр бас гоё өнгө үзэмжтэй гоё баг хамт олон бас 23 оноос тесрэлт хийж гарч ирэх нэ. Таван тамирч нийт гарч ирэх юм байна тий. Тавуулаа асфальтн саарл өнгөтэйгээр болж ирэх юм байна. Тэг дандаа хоёр алхахтай машин үү танах. Гүй. Гүй дөрөв алхахтай хоёр машин. Гурав. Юу лээ? А тий хоёр шүү дээ. Дөрөв. Хоёр их хоёр алхахтай тий. Сарын дотор чин чизер. Тий чизер. Тий. Нэг тамирч нь хий. Нэг шин тамирч байгаа. Аа зөв. Залуу. Залуу гэх. Гүй залуу ч залуу шээ. Айс майс юм бас жоох металл. Аа тийм. Манай найз үү. Аа за. Чиний баг. Багын найз. Аа. Тэр энэ жилээр зэрэгэд одоо зоны тэмцэмж байна. Ороод хүч төрн гарч ирж байна тий. Аа. Өөр айгуу сонирхолтой. Тэгээ нүүл нэг тэр айс майс янз бүрийн тэмцэмжэнд ороод идэв юм байна. Аа. Автод хоб нийлээ хобид. Тэр энэ жилээс бас 33-аар. Тэгэхээр Rocket Boss-ыг бол хобби төнөв блог эхэлснээс хойш бол ерөөхдөө нөгөө нэг найз нь асуудаг байхгүй дараагийн дугаарт ямар машиныг оруулах вэ ямар зочд дуулцах уу гэд тэгээд Rocket Boss дээр бас аяох саналуудаас ирдэг. Тэгээд сайн сүулт найз нэг 2-3 өдөр өмнө 2 өдөр өмнө нэг сторигоор ерөөхдөө бас нэг санал асуулт орчихсон шүү дээ. Тэрэн дээр бол Rocket Boss улаас аяох орж ирсэн. Тэрэн дээр би бүр альбаар чамаа хөтлөн юм ийм шинжсэн шүү дээ. Тэгээд хараа машиныч үзэх гэх хүмүүс хүсээд байна гэд одоо ерөөхдөө яг энэ машины одоо эзэн гэж бол нэгдүгээр баг болчиход байна шүү дээ. 63 үнэл ерөөхдөө машин гэж яваад байна шүү дээ, тэ. Хариуцж байгаа гэдгээр одоо яг Ожо яг юм гэдэг байгаа шүү дээ, тэ. 5 жилийн дараа л эзэнтэй болох гэдэг шиг юм, тэ. А ер нь бол эзэн одоо манай бэлгүүн л дээ. Аа. Эзэнтэй. Яг одоо хондоо миний дүүч жоохон байгаа. Аа. Тэгтэл бид нар чинь 19 он гэдэг чинь хиттэйсэн бэ. Хм, 9 нас сүн настай бас л тээ.
Манай чи бидэртэй нэр ожиг яваад 10 хоног хөргийн тээштэй. Цагөргө бож гэж ялэрч гэсэн. Хамт явсан. Тэгээд тэнд очиад бол бас юм сурсан бахаа гэж. Гадны тамирчтай сэтгэлүүдийг. Тэгэл гадагшаагаар ер одоо тэгтээ Монголын ерөнхийдөө одоо ингээд хобби түнэгт орж байгаа хүмүүсүүдээс асууж хат. Ихэнхэн л ерөнхийдөө гадагшаагаар тэмцээн Орос руу гэл Оросын улсын улсын тэмцээн рүү л ерөнхийдөө ормоор байл гэсэн тийм бодолтой тийм залуучдсан дээ тий. Манай оож тийм бодол ээ нөө. Өмнөчсөн ч дээ болоог үгүй. Би ч моо юм чаа. Эхлээ 63 дээр мэд алаадах яа гэж. Тэгээд манай оч оч ирэх үед нэг орчихс тий. Шинэ сургууль нэг юм бичлээ. Кристэт орчихс тий. Ирэх үед үлөө. Тий. Тэнцэр чи тэр үед чил рокет бос байсан байл ш тгшөө. Улаан. Тий ш тий. Гочогийн ах хэм тий. Миний л баталдаг. Тий. Улаан. Тэр үед рокет бос Ализиний Оросод илэрсэн байсан байна ш тий. Тэр чи хэдэн онд очроо? 17 болох байх. Одоо очроогийн 86 ч бас Карарав нэг явсан шүү дээ. О, Карарав явсан мөн. Карарав явсан шүү дээ. Тийм. Аа, талигч тэр чинь Аркадийн нэг танилцуулдаг тий. Аркадийн унж яваад эвдээчдэг чинь тий. Аркадийн унж яваад эвдээ тэгээд тэмцэнд орж идэг шүү. Оо, тийм үү. Драстин Аркади аа. Аркади хитэн шууд нэг юм байна. Тэр чинь өөр хүн баг тамирч байж гэдэг юм байхгүй. Манай талигч би. Тэгээд талигч ихнэр. Тэгээд манай үеэл нэг залуу орсон тий. Тэр тэгээ нөгөө нэг ачлаг юм шиг нэг хоёр зал байна. Аа. Зургуулаа. Цөөхлөх нийлүүлсэн юм байна тий. Зургуулаа. Аа, би тэр нэрээ тэр бичлэгийн нэрээ санаж байна одоо. Аркади нэг ягтэгчдийн энэ зургийг танилцуулж ирсэн тийм бичлэг бас бэ дээ. Манай Аркади чинь бас аа маа. Сар тэр үед чинь эн чинь юу байсан бэхгүй юу? Одоо энд байгаа мотортой байсан шүү дээ. Тийм тий. 86. Аа, тэгээд тэр танилцуулган дээр унжаад эвдчихсэн юм байна тий. Тэгээд тэмцээнд орчдөг. Тэгээд тэр үедээ нөө аркад ингээд засаж масах тийм юм үзүүлэг бол. Яг тэмцэн үг л аахгүй. Өөх өөх. Яг тэмцэн болдог. Тэмцэн болдгоо чи өмнөхөөс бэлтгэлийн өдөр чинь манай 86 гэж мас шатсан шít. Гэсэн энд нөгөө нэг одоо манай нөгөө зам талбай чи хэрэгтэй тэгээд арай жижиг. Тэгээд яг каргийн зам талбай дээр гараад нөгөө том зам дээр гараад халт үзээд. Аа. Нэг шатсан шít. Аа. Тэгэхээр бас илүү үед. Тэгтэл Ой их мас амар зөрөгтэй чи тий. Хөө зөрөгтэй зөрөгтэй ер нь. Шийдэм гэлтий. Тэс очсон шít. Сүрсэн шууд хийгээл хийвсэн бол тэр гал. За дийл гсэн бол дэргээ завлал энэ ер нь тий. Эс донд нь боли бай. Одоо ерөө байсан бол 23 онд бас л явна л гэсэн. Явна л. Оо одоо энэ машин чинь нилээ апдейт хийсэн байх тий. Тий одоо байсан бол одоо энэ машинд бол нилээ мэдсэн уу одоо бас 22 онд юу гэсэн тэрийн төвтөнд байгаа. Тийм л их. Одоо 22 онд хоош гарамаараа явна гэсэн л үжисэн байх. За нэг тиймэрхүү сонтой. Сайхан буу алж шүү бид нар. Тэгээд хэдүүлээ Оросын албаны улс руу бас анх удаа бас яг тэнцэнд нь оролцож исэн машиныг хэдүүлээ бас нэг танилцуулъя. Тэгээд сайхан Монголынхын төрөнд далбайг бас өргөөд зүүгээд бас энэ машинаа бас Оросын албаны улс Редринг гэдэг зам дээр бас явж исэн юм сайхан төвхтэй машиныг танилцуулахад бас бидний хувьд бол таатай байна. Тэгээд блогтойгоо хамтдаагаараа хэвлэе. Машинтайгаа танилццгаая. Eco Mine Systems. Манай компани нь дэлхийн уул уурхай, том уурын болон хүнд даацын тээврийн хэрэгсэл, хот хоорондын хүн тээвэр, автобус болон джип, ачаа тээвэр, логистикийн компаниудад ашиглагддаг автомашины шатхуун зарцуулалтыг 30% хүртэл бууруулах, мөн автомашины яндангаас ялгарч буй хорт хий нэгдэх утаац төртхийг 70% хүртэл бууруулдаг нь батлагдсан Эко 2, 4, 5, 6, 7 гэсэн 5 төрлийн төхөөрөмжийг Америк нэгдсэн улсаас албан ёсны эрхтэйгээр Монголын зах зээлд нэвтрүүлж байна. Эко төхөөрөмжийн давуу тал нь хөдөлгүүрийн эд ангиудад ямар нэгэн сөрөг нөлөөгүй. DPF фильтр, очлуур, форсунг, моторын насжилтыг уртасгана. Шатхууны шаталтыг сайжруулж, хөдөлгүүрийн хүчин чадлыг мэдгтгүүц нэмэгдэнэ. EGR катализатор агарын холимгийг бүрэн шаталтаар өөр өөрөнд цэвэрлэнэ. Засвар үйлчлэгээний зардал буурна. Үйлдвэрийн 5 жилийн баталгаатай. Ашиглах хугацаа 40 жил.
худалдаж авсны дараа эко төхөөрөмжинд засвар хийхгүй солихгүй. Машина зарах солих тохиолдолд шилжүүлэн суулгаж болно. Эко төхөөрөмжийг бүх төрлийн тээврийн хэрэгсэл, тоног төхөөрөмж, уул уурхайн хүнд даацын машин механизмд суурилуулах боломжтой бөгөөд жилийн 4 өдөрт ашиглах боломжтой. Ямар ч төрлийн шатхуунд тохирдог универсал төхөөрөмж юм. Эко 2 нь 5 литр хүртэл мотор. Эко 4 нь 5 литрээс дээш болон 400 морь хүртэлх хүчин чадалтай мотор. Эко 5 нь 400 морины хүчин чадлаас дээш 825 морь хүртэлх мотор буюу генератор, өргөгч механизм, трактор. Эко 6 7 нь уул уурхайн хүнд даацын техник. Эко төхөөрөмж бол байгаль орчинд ээлтэй, санхүүгийн хэмнэлттэй, инновацид суурилсан дэвшилт технологи. За хэдүүлээ Rocket Boss-тойгоо танилцъя. За копод насны эхлэе та тий. Сөхөд үү? Аа энэ бол сөхөд коподын нэр дээр нөө. За ийм сайхан энэ бага одоо энэ бол энэ мотор бол яг үндсэндээ одоо манай очрогийн дрифтлж байгаа GT86 төр байсан мотор гоо тий. Тий. Хоёр жизи. За сонирхуулаач өгшөө. Энэ барьж явах юм аа нэг. За явах би барьж. За тэгэл одоо 1000 бурсунгтай аарах нодрахтай компьютер нэфкон. Энэ яга ичгэс чи юу нөхөлөө? Наач нөө бурсунгных нь рээлэн. Аа. Наагарч нь бензин гүвч яахгүй. Тэгэл ер нь тухай үед хамгийн л юу одоо Монгол хамгийн лагнал гэсэн шүү дээ. Одоо тэгтээ 2 жил төдөө нэг хүн ч гайгүй байхгүй тоо тий. Байгаль уу? Бас мөр төр байгаа хаа тий. Бага бага. Тэгтээ нэг зорж юм хийсэн баг явахгүй хаа. Чи нөгөө нэг зоонох яг анх юу яаж мотор ин боогод хамгийн юм тааруулж өчвөл тэгэл Америк явсан шүү дээ. Тэр мотор бол зоонохоос гаралтай мотор шүү. Аа. Тий. Бүр яг зоонохоос авахт нь би цугахад яг нэр шалтан болоод мөлөг цоошно. 50 дээр авч лөө. Тий. Тэр үл айгуулд авчихсан. Аа. Тэр бүр шалт яг болоод мөлөг бүр цоошно нэр. Тэр зоонох бүгдийг нь одоо юу мөгийн одоо форс бүх юм яг цоошно нэр. Өөрөд утсан шүү, тий. Тэр үл бүгдийг хийчихсэн. Аа. За мэдээж жредигийн хөнгөн цагаан арчатер кулертэй тий. Кулер нь бас жредиг юм шүү дээ тий. Энд тэгэхээр одоо яг энэ бодийн зориулж энэ одоо а эдгээр ч одоо ерөөс ингээл обоохи уран бүтээл шүү дээ. Обоохи уран бүтээл үү? Эн чинь тэгээ нөгөө нэг гүүзвэ бүр шалталж агаад бүх нөгөө нэг баймирын обоох юм хийж исэн шүү дээ чигтэй. А за. Одоо юу доогуур бүтэн ингээд цэгэн гагнуурын нэмж бэхэлтгэл юм блэ. Тохиргоог нь болохоор ваки ерөөхдөө хийсэн гэсэн үг одоо энэ. Тохиргоо. Тохиргоо тийм тэгээл нөгөө нэг явах хэд анги манг бүх юм нь ваки Японоос энийг тавь энийг тавь гэж захиалал. Тэгээл тэндээсээ ирж тавьсан да. Манайхан ч бас нөгөө нэг асаач бас нэг үзүүлээ сонсгооч гэд хэдэ. Цаатлаар морж байгаад бас дууг нэг сонсгочдөхөө энэ сайхан амтны бас дууг нэг хүлээ нэг бас хаан түр хаач хаачих шүү. За 63 гээд яг үндсэн өөрчлөлт номертэй. Наач Ardest энэ номерт орсон шүү дээ. Ardest энэ номерээр орсон шүү дээ тийм ээ. Сиа. Нөгөө энэ хянах хараа энэ дээр forward auto гээд carbon. Хоропны хувьд одоо энэ наатлын хороп нь ухрах хараа гэсэн үү тийм хороп гэж зүгээр ирчаг гэж хэлж байгаа юм даа ухрах ирчаг тийм
Дотдоо. Ингээд араага татвал ухалтаар нь татгаар ухалтаар орно. Аа. За тэгэл буцаан гууд 1 2 3 4 гэл. Аа. Тэгээ буцаад ингээч гууд урагшаа. Аха. Ингээд ингээд хоош дангаш. Ингээд болоо тэ ерөөсөө. Аа, юуны хувьд карданы хувьд болохоро кардан вилбуудын кардан. Вилбуудын кардантай. Аа, шингэн кардан тэ энэ чи. Ер нь бол тэгэл одоо ингээл ингээл цөлөөд яваад ин гэсэн үг шүү дээ тэ. Хоошоогоо ерөөсөө хөнгөрүүлээл яваад ин гэсэн үг. Тэгэл буцаалт тг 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 гэл орчих. Аа, за хэрэв бүр ухрахаар бол бүр ухрах. Наатын шинийг жаг гараа л гэх юм тэ. Тэгэл ухарчихна. Аа. За тэгээ ерөөхдөө яг энэ ардэс стандарт гэдэг нь одоо юу вэ гэхээр энэ тэр бас нэг тор байгаа тэ. Энэ үрдэл Фиагийн стандарттай юм тор байж байгаа чинь. Энийг харахгүй юм даа нэш. Энэ дээр нь одоо нөгөө юу вэ? Талаас нь харуулаад байгаа. За Rocket Boss гэдэг боди бол үнэхээр дасархаа боди гэдэг байгаа. За энэ дээр хараа. Фиагийн цабин гэдэн гэл бодчих мод. Фиагийн стандарт юм. Бус мусн тэгэл бүдэрээ тэмдээ. Ингээл Фиагт. Тэгээ нэг суудл нь өхлөөд буулцсан байдаг хгүй юу? Бүгд шууд гүггүй мэн тий. Шалтгаан хамт ингээд. Аа. Яг стандарт нь. Аа. Та мэдээж прокаркас тий. За хойтлын хэсэг нь бас манайхан. Аа, наадах нөгөө бас юу? Бензиний систем нь юм нөгөө нэг аюулгүй байдлаа бодоод юм тусгаарлалцсан. Хүнээс. Аюулгүй тий. Тий. Одоо ингээд энэ дотор ерөөсө бензиний юм ерөөсө нэгч яваагүй. Аа. За, наардаг юм үлдээ. Тэгээ нэг ийм бас юу байх хэрэгтэй лээ юм байна. Стандарт нь да. Аа. Кашкас. А энэ дараа нөгөө Гочигийн 95 юу гэж стикер нэсэн шүү дээ. Оросд явчихсан юм аа. Билгүү билгүү л наасан багтай тийм. Авах юм шин дээр. За, форвард авто гэд бидний авчижсэн. Ерөнхийдөө энэ машин дээр яг тухайн үед бас эвдрэл гэмтлүүдээс багц тохиолч тэр үед бол ерөөсөө бид нэг эндээс л хамгийн амт ус. Бүх юм яг оригинал тэмцэл бүгд төс тээ. Пуур тавтай. Тэгээ Оросын албаны улсын стикер Русиан дэрвсээс RDS GP гэдэг одоо яг энэ Grand Prix тэмцээнд нь оролцсон юм сайхан төмөрлөхөө. Аа тэгээд өнөөдрийн онцлог дугаараар салон нь ямар байдсан бол гэж хүмүүс гайхчих магадгүй. Уртл нь бол ерөөхдөө яг ингээд үндсэн салон биш яг ингээд спорт карбон салон гэдэг хийдэг. Энэ машины чинь хөнгөлөхийн тулд аль болох бүх зүйлийг хөнгөн материалаар шийдэж хийдэг тийм. Энэ нэг бас байж гэж шинэ. Нөгөө эмойл гэсэн лого урд нь байна уу багхай нөө. Аа байна шүү дээ. Төрөний бидний яриад байсан техникийн үзлэг дээр энэ бичгийг бид нар энэ дээр наадсан байсан багхай. Тэгсэн чинь буруу газар наасан байна. Энэ дээр байх ёстой гэд. Тэгээд эмойл логог энд наажиж тэнцэжсэн. Тэрнээс бол техникийн үзүүлэлт төр бол энэ машин ямар ч асуудалгүй тэнцээд ганц асуудал нь энэ байсан. За энд бас нөгөө Obo Customs клуб, Obo Customs нөгөө гар бие оролцсон учраас бас логого насан байна. За Эрхэн Баяр. Тэнт ингээд өглийн төрийн талбартай. А тэгээд энэ ерөнхийдөө эмойл чинь нөгөө байнга спонсороор орчд юм шүү, тэ. Бензиний систем нэг юм. За бензиний систем гэж харцсан. За энд ингээд бензиний системийг ингээд шийдсэн. Тэгээ түрүүний тэр энэ тусгаарлагч нь ийм байх тийм. Тийм. Тусгаарлагч шат бүх материалаар хийсэн юм тусгаарлагч систем байт юм байна. За тэгээд ерөнхийдөө яаралтай үед одоо тийм хин ч ирээд одоо энэ инженерүүд нь болон за тусламжийн багийнхан ирээд онгоолоход амраар ингээд шийдсэн. Тэгээд идэг урд капот хойд багажны аппай хөтл. Тэгээд энд дэ шууд унтраалгатай бас тог салгагч тий. Тогоо салгана. Аха. Зя энэ сайхан төмөрөлгийг өнөөдрийн дугаараараа та бүхэндээ бас онцгой танилцуулж байгаадаа баяртай байна. Тэгээд Rocket Boss-ыг оруулаад өгөөч гэсэн маш олон хүмүүс ирсэн. Тэгээд та бүддийнхэн хүсэлтийн дагуу энэхүү гайхалтай төмөрөлгийг оруллаа. Зя тийм манайха та бүхэндээ Монгол 63 Race-ийн үүсгэн байгуулагч Эрхэн Баяр гэснээ
Оросын албаны улсад уралдаж исэн Rocket Boss буюу Silva S14-ыг та бүхэндээ танилцууллаа. Тэгээд энэ удаагийн дугаар маш онцлогтой. Дээрээс нь хоёр хүн анх удаа хобби дүнэн влогод оролцлоо. Тэгээд яагаад хоёр хүн орсон бэ гэхээр нэгдүгээрт одоо яг Монгол 63 Race-ийн бас зам талбайг хариуцж байгаа. Зам мөн бас менежер болон тамирчин инженерээр нь ажиллаж байгаа гихмишлэн энэ машин дээр ялчгүй энэ хоёр хүн хоорондоо бас байх ёстой хүмүүсд энэ учраас хоёр хүнийг бас давхар оруулсан юм сайхан онцлогтой блог маань бас та бүхэнд өрлөө. Тэгээд дараагийн дугаараар бас уулзцагаая. Тэгээд YouTube channel-аа бас subscribe дарж нэгдэрэ манаха. Баярлаа. Баяртай.